гэдэг. Би Open Mind-ийн 3-ын ангид сурдаг. Би Open Mind явснаас хойш өөрөө зөв илтгэж цагийн хуваараа зөв сурдаг болсон. Одоо дэмий цагаа үр бүтээлээ өнгөрөөдөг болсон. Үүнд зааж сургасан багш эцэг эхдээ маш их баярлалаа. Сайн байцгаана уу? Манай Шимдэл гэдэг. Би 3-ны Diamond Mind-ийн 3-ны ангид суралцсан. Тэгэхээр би юм бол хамгийн анх Diamond Mind гэж мэддэггүй байсан. 23 онд л мэдж манай ээж тэр газар руу хамт тавья гэж ард суртыг мэдсэн. Тэр өдрөөс хойш ээж Diamond Mind-д явбал ямар вэ гэж би судалж эхэлсэн. Тэгээд ер нь бол гайгүй сургалт байна. Тэгээд орж ирээд би өөрийгөө мэргэжлийг сонгож чадсан, өөрийгөө ойлгож сурсан, цагаат зөв төлөвлөж чадсан. Тэгээд энийг хэлсэн манай ээжтэй маш их баярлалаа. Ээжийн байгааг үзсэн бол би чадахгүй байлаа. Хайртай шүү. Тэгээд бас манай ангийн багш, эгчин багштаа бас баярлалаа гэж хэлье. Баяртай. Сайн байцгаана уу? Diamond Mind хөтөлбөрийн 3-2 ангийн сурагч Мөг Чандан байна. Анх энэ хөтөлбөрт хамрагдаад яг яахаасаа мэдэхгүй байсан. Тэгсэн чинь шинэ хүрээлэлтэй, шинэ найзуудтай болоод өөрийгөө илүү задлахад тусалж өгсөн. Мөн энд орж ирэхдээ би мэргэжлээ сонгоогүй, юуны ямар чиглэлээр явах ч гэсэн сайн шийдэж чадахгүй байсан. Харин энэ сургалтанд хамрагдсаны дараа өөрийнхөө мэргэжлийг ч гэсэн би одоо зөв тодорхойлж чадсан байгаа. Тэгээд энэ сургалтанд хамрагдлахад тусалж өгсөн, надад санал болгосон аав ээжтэй мөн багш нартаа баярлалаа гэж хэлмээр байна. Та бүхэндээ баярлалаа. Баяртай. За, сайн байна уу? Open Mind-ийн 3-2 дугаар ангийн ширээ өгчтэй төгссөн хүслэн байна. За, Open Mind-д сураад бол надад анхандаа бол нэг амар жоохон сонь санагдсан л та, амар хичээд айгаад яг юу ярих, яг яхаа мэдгүй, жоохон бусдаагаа тийм танил биш болохоор. Тэгээд сураад яваад исэн чинь амар гоё санагдсан. Бүх юм нь, бүх хүмүүс нь ингээд амар гоё нээлттэй, яг алдаа дээр нь ингээд зааж өгөөд, гоё чиглүүлж өгдөг, гоё сургалт гэх юм. Яг амар гоё санагцаа. Сайн байцгаана уу? Нөө Сэрчмаа гэдэг, одоогоор 15 настай. Би Open Mind 3-2 ангийн бронз ангийг төгссөн. Тэгээд манай энэ сургалт маань миний урд өмнө явж исэн сургалтуудаас хамгийн үр бүтээлтэй сургалт байсан. Тэгээд аав ээжигээ энэ сургалтанд аваа явуулж өгсөнд үнэхээр их баярлалаа гэж хэлмээр байна. Сайн байна уу? Би Open Mind хөтөлбөрийн 3-2 ангийн Нандин Эрдэнэ байна. Би Open Mind хөтөлбөрт явснаар цагаа төлөвлөж сурсан. Шинэ хүрээлэл найзуудтай болж чадсан. Тэгээд энэ хөтөлбөрт явуулж өгсөн ээж аавдаа баярлалаа. Сайн уу, би Open Mind хөтөлбөрийн 3-1 ангийн им итгэлт байна. За, би Open Mind явахад бол эхний өдрөө шууд ангийн дараа болсон. Манай анги 10 гаруй хүүхдүүдтэй. Тэгээд манай анги бас аваа хөгжилтэй тий. Өө тэгээд би Diamond Mind явахад бол гарсан үр дагаврууд гэх юм бол арай нээлттэй болсон, ингээд бусдтай чөлөөтэй харьцаж чаддаг болсон. Хөгжилтэй, нээлттэй. За, тэгээд өөр чинь нааг ах ийшээ Open Minded манай ээж маань явуулж исэн. 11 наснаас орж болдог ч би анх 10 наснаас оржсон. Тэгээд ээжтэй үнэхээр их баярлалаа, хайртай шүү. Сайн байна уу? Наа Буун гэдэг. Би Open Mind-ийн 3-8 ангийн сурагч. Би Open Mind-с миний хамгийн сайн сурсан бол цаг төлөвлөлт, өөрөө хэзээ суух уу, хэзээ амрах уу гэх цагаа төлөвлөж сурсан. Мөн бизнесийн хөтөлбөр маш 600 олон хүний өмнө ярьжсан. Тэгж ярихдаа бол маш их олон хүний өмнө ярихад тусалсан. Diamond Mind-ийн багш нартай баярлалаа. За, би бол Open Mind хөтөлбөрт хамрагдсанараа илүү нээлттэй болсон гэж бодож байгаа. Тэгээд амар олон найзтай бас болж чадсан. Тэгээд бүх юм угаасаа гоё байсан. За, надад бол Open Mind хөтөлбөрт хамрагдсан хугацаанд бол маш амар их найз нөхдөд бас их хөгжилтэй цаг хугацааг хамтдаа өнгөрүүлсэн. Тэгээд ихэндээ жоохон ичимгэрч байсан. Сүүлдээ олон найз нөхдөд айгүй гоё байсан. Энэ хөтөлбөрт хамрагдсан, тэгээд ээжтэй амар их баярлалаа. Сайн байна уу? Намайг Мөнх Чаргалын Дэлгэр заа гэдэг. Би одоо 17 настай, Diamond Mind Academy бүтэн жилийн хугацаанд сурсан суралцагч байна. Би Diamond Open Mind хөтөлбөрт сурснараа өөрийгөө илгээх чадвар, бусдад харьцах чадвар, өөрийнхөө эгог дарснараа хамгийн одоо гайхалтай гэж бодож байгаа. Энэ хөтөлбөрт хамрагдуулсан ээж аавдаа баярлалаа. Сайн байцгаана уу? Намайг Нинжидэг. Би сая 2024 оны Open Mind хөтөлбөрийн 3-2 ангийн туслах хаш байна. За би энэ туслах хаш хийснээрээ өөрийгөө шинээр нээж, бусдыгээ давамгайлж, бусдад манлайл үзүүлж, бусдыгаа удирдан чигдүүлэх үйл ажиллагаанд амжилттайгаар хийгдэж, ерөөдөө бол өөрийгөө шинээр нээж чадсан. За тэгээд ер нь туслах хаш хийснээрээ шин зүйл сурч илүү ихийг мэдэж авснараа надад маш их давуу тал болсон. Тэгээд илүү их дахин яах болно. Тэгээд маш их баярлалаа. За сайн байцгаана уу? Намайг Чингүү гэдэг. Би Open Mind 2024 хөтөлбөрт хөтөлбөрийн 3-2 ангид суралцдаг. За би энэ хөтөлбөрт суралцсанараа стил имиж бүрдүүлэх, мэргэжил сонголт, илтгэл явах гэх мэт олон чадваруудыг суралцсан. За тэгээд энэ бүгдийг суралцсанараа одоо би сургууль дээрээ манлайлагч болж эхэлсэн, гэхдээ бага багаар шүү дээ, тий. За тэгээд энэ хөтөлбөрт оруулсан ээждээ баярлалаа гэж хэлмээр байна. Би Open Mind хөтөлбөрт оролцсноороо өөрийгөө дуртай зүйлсүүдийг олж ярих хэлтгэлээ чадвараа улам сайжруулсан гэж боддог. Тэгээд ер нь Open Mind хөтөлбөрийн сургалтанд очиж очсноор миний хамгийн том тийм өөртөө тавьсан их ахлан болсон санагддаг. Тэгээд намайг Open Mind оруулсан имэдэ баярлалаа.